За өглөөний мэдрэмгийн монголчуудаа амралтын сайхан өглөө бид нэгэн сонирхолтой зочин болох нэгэн айлд ирээд байна. Энэ ямар айл гэхээр 7 хоног бүрийн нэг өдөр бас үзэгч та бүхэндээ ТV-с телевизээр санах, сэрэх, бясалгах, гэгэрхвэ гэсэн амьдрах ухааны талаар бас лекц уншдаг бурхан урлаач ухаан заяаг энд бид амралтын өдөр зорин ирсэн юм аа. За юуны өмнө бүх үзэгчдийн өмнөөс тандын сайхан өглөөний мэнд хүргэе. За баярлалаа. Тэгээд өнөөдрийн нэвтрүүлэг үзэж байгаа нийт үзэгчдэд энэ үед өглөөний сайхан мэндийг хүргэе. Тэгэхээр бид яриагаа би бас бурхан урлаач те ухаан заяагийн хувьд өглөөг юу нь яаж өгтдээ юм бол энэ маш сонирхолтой юм л да. Игэл жирийн хүн бол мэдээж өглөө босоод те тогтмол хийдэг те хөдөлгөөнөө нүрээ угаах чинь хуцаа ус гэл гардаг бурхан урлаач бурханлаг хүний хувьд одоо магадгүй нэгэн арай те өөр одоо зан үйл үлддэг ч юм уу ийм байж болох юм. Таны хувьд өглөөг яаж өгтдөг вэ? Сонирхуулаад нэг юм ярьцгаад одоо нэг чивэлт шулмсаа Түдгэр Ванч гэдэг одоо ертөнцийн хаан байж байгаа. Тэр одоо ийм учиртай. Өглөө одоо нар мандахаас өмнө одоо нийт залуучууд манд босох ёстой байна. Нар мандсны дараа босчих юм бол Түдгэр Ванч гэдэг шулмсын хааны хорт 5 суманд харвагдчихж байгаа. Тэр хорт 5 суманд оногдчих юм бол тэр сум нь ямар сум байна гэхээр согтууруулагч, мансууруулагч, тачааруулагч, завхааруулагч, алгасруулагч гэдэг юм 5 сум байна. Тэгэд нар мандсны дараа унтчихсан одоо эдэр хүчтэй боловч эрүүч хэрэг сайхан залуу хүн боловч нар мандны дараа хүртэл унтчихсан хүмүүс бол тэр хорт суманд оногдож байгаа. Тэгээ тэрэнд оногдохоор ингэж яг энэ саний ярьснараа тэр оногдсон хүмүүс нь өглөөнийх нь ажил үйлс бүтэмжгүй болох тэгээ ноцоорох, будунгуурах одоо тэгэл тачаараал, мансуураал тэр өдөр ажил үйлс бүтэмжгүй болоод өнгөрсөн. Тэгэхээр би юу гэж хэлэх гээд одоо нар мандахаас өмнө босчих юм бол 5 зүг хийгээ бариад босоод ирчих. Би одоо урдны тэр хэмэр ярьжсэн та хүний биеийг бол хөдлөгдөг 5 үндсэн хий байгаа. Амбарагч хий, уруу арилгач, дээшгүүгч, тэгш оршигч энэ 5 хийгээ сайн хийгээ бариад босоод ирчих юм бол тэр 5 хорт сумнаас одоо нэг бэлэгдэл зурган дээр бурхны мотор гарч ирээд бэлгүүний тэр сумыг хаачт юм аа. Тэгэхээр тэр хүнд тийм 5 хорт муустгэл хөрөхгүй хамгаалчих. Тэгээд нар мантахаас өмнө босоор 5 зүг хийгээ барай босоод ирчээ. Тэр өдрийн ажил үйлс бүтэмжтэй сайхан болох, аз хиймартай байх, тэгээд сэргэлэн цуваа байх. Тийм байх юм. Тэгэхээр юу гэж хэлэх вэ? Ерөнхийдөө бол бурхны шашинтай манай лам нар болоод бурхны шашинтай буддист хүмүүс бол бүгдөө эрт босдог. Бүгдөө бүр 6-7:30 манай хуучин лам нар бол бүр 5:30 мөч эрт босоод маш их олон сайхан ном уншилгаа уншаад амьсгалаа сайхан зэгсэл амьсгалын дасгалаа хийгээд тийм ээ. Тэгээ бурхандаа тахил хүчээ өргөөд тэгээд тэр өдрөө хэмэрл ундагаа бүгдийг ингээ сэргийждэг тийм уламжлалтай байсан. Одооны хавьд одооны залуучууд сайхан өглөө эрт ажилтаа хүмүүс нь сайхан босоо явчих байна. Тэгэл зарим нь сайхан тал хоцорч ил байна л да. Тэгэхээр миний саяны ярьсан юмыг сайн бодоод нар мантахаас л өмнө залуу одоо ялангуяа эрдэм ном сурж байгаа залуу хүүхдүүд маань эртхэн босч явах юм бол хэмарлаг, ухаан саруу сэргэлэн байх юм. Гол нууцсан түүндээ багт юм шиг. Ухаан заяахын үед яг амьдралдаа хэр энгийн хүн бэ? Үнэхээр яг энэ өөрийн ярьж байгаа тэ зүйлээ алхам тутамдаас баримталж явдггүй. За би өөрөө бас залуу хүн. Би ч одоо бас залуу хүн учраас одоо бас яг ёс заншил уламжлал байгаа бурхан урлаач хүний хувьд бол яг энэ тэгж байгаа ерөнхийд нь барилгүй яах вэ? Ноён нуруунд нь ерөнхийдөө бүгдийг барина. Тэгээ одоо залуу хүний хувьд үлдсэн одоо яг нэг 70-80% нь одоо уламжлал одоо энэ бүх юмнуудаа ерөнхийдөө барьдаг. Одоо би чи өөрөө юуны хүн учраас одоо ийш тийшээ хол аян замд явхад өдөр судраа харна. Одоо би чи өөрөө бас ойр зүрийн уншлагатай одоо юмаа бас уншиж чад бүр мундаг одоо уншлагатай лам нар ажууд бол хичээд ичвэтгэр. Тэгтээ яг өөрийнхөө төвшөнд бол номоо сайхан уншаад өөрийнхөө хэмэрэн сандас чирвэн сангаа сайхан уншиж аян зам хол юмд явахад саад барстаа арилгаад энийгээ би ерөнхийдөө бол сайхан 100% биш юм аа гэдэг 80-90% та барьж явах ёстой гэж би өөртөө бол баримталж явдаг шүү тий. Тэгжээж энэ маань энэ ертөнцийн би ярьдаг шүү энэ сав шим ертөнц маш олон юмтай биднээс шүтэлцэн оршдог учраас угаасаа биднээс энэ зүйлийг мэдж жоохон одоо огт биш юм аа гэхэд одоо 50% ч болтугай энэ талдаа жоохон анхаарал хандуулж барьж л байх аваас энэ богдмол гол нь эргээд биднүүсийг сайн сайхан амьдруулахын тухайд зорьцсон юм байгаад байгаа байхгүй. Тэгэхээр яг 100% бариад явах нь бас хэцүү. 100% одоо ингэх юм бол одоо эмч хүнд идэх хоол олддгүй гэж байна шүү дээ тий. Зурхаач хүнд бол бүр гарах өдөр олддгүй гэдэг. Бүх өдөр муу болчиход байдаг. Эмч хүнд болохоор ерөөсө бүх хоол хортой болчихдог. Ямар ч мэдэх юм олддгүй. Тэгэхээр нэг талаа бариад туушар бурхан багш өөрөө айлцсан байдаг. Миний сургаалыг 100% барих юм бол одоогийн энэ одоо бас одоо энэ нийгэм орчинд одоо таамс энэ одоо нийцэхгүй ертөнцийн дээр амьдарч байгаа хүмүүс бол хэцүү. Тэгэхээр яг
хувраггүй бол чадаагүй юм бол хувраггүй бол угаасаа 100% одоо номлоо барай явчихж байгаа юм. Тэр чинь ертөнцийн амьдлал тусгаар бол явчихж байгаа. Одоо ер нь яагаад энэ яг бурхны зам мөрийг хөөс юм. Магадгүй та залуу дөнгөж одоо мэрэгчлээ сонгоол те ерхий боловсролын сургуулаа төгсөөл хүүхдийн мөрөөдөл өгдөө штэ би ийм хүн болно гэдэг. Яагаад энэ зас зам мөрийг хөөс юм болоо? Альва нөгөө жоохон хүүхдийн одоо би чинь одоо бас л бустай адил жоохон бага насндаа бас л маш олон чиглэлийг мөрөөдөж боддог л байсан. Гэвч энэ одоо мэрэгжлийг сонгож аваад тэгээд өөрөнгө чиг баримжаатай тэгээд өөрөнгө зорилготой нэгэн зүйлийн тухайд ингээд ийм сайхан зорилготой болохын тухайд нөлөөсөн нэг хүн байна. Тэр нь манай аав юм байна. Аав маань өөрөө Монгол үндэсний хувьцыг сайхан өмсдөг хүн байна. Одоо миний мэдээ орсноос хойш Европ хувьц өмсөж байгаагүй нэгч. Тэгээд дандаа дээлээ сайхан өмсдөг хүн. Тэгээд дандаа бас их бас зураг зурдаг хүн байна. Монголынхаа уул ус байгаль хурдан мөрийг зурдаг. Тэгээд маш их ном цуглуулдаг. Одоо баг байхад ингээд манай нэг хоёр хан дүүрэн номтой байсан. Тэгээ би ингээд мэдээ орсноос хойш л ингээд манай аав маань зураг сууж ил байдаг. Тэгээ би очиод нөгөө юм харж ил байдаг. Тэгээ морил зурж идэг. Тэгээл Чингис хаан маань тухайн социализмын цаг хатуу байх үед бас манай аав Чингис хааныг зурдаг гэсэн шүү дээ. Чингис хааныг зураал одоо энэ зах мах дээр зардаг. Тэгэл тэг янз бүрийн цагдаа нар ирээл бөө юм болдог л байсан. Яагаад Чингис хааныг зураад байна те? Болохгүй гэл цагдаа нар ирдэг. Айгүй хэцүү үе байсан шүү дээ. Хойч чинь тэгээд Оросын бодлогын одоо юм аюултай хатуу чанга үе байсан. Тэр үед манай аав нэг үнцрэг үзэлтэй хүн байсан. Тэгээ эргээд бодохноо тэр манай аавын тэр их орноо гэсэн үнцрэг үзэл надад их нөлөөлсөн байна. Тэгээд нэг юм нь болохоор одоо төрсөн өдөр юм уу ямар нэг одоо сурлагын амжилт юм уу гарахад дандаа номоор шагнаж урамшуулдаг. Тэгэл би одоо нэг одоо уралдаа тэмцээнд ороод төрүүлээхэд дуртай нэг номоо авах тийм эрхтэй. Тэгээ номын сангаар дагуулж манай аав өөрөө дагуулж яваад за аль номыг минь авах вэ? Тэгэл би заагаал энэ номыг авъя гээл. Тэгээд тэр маань эргээд бодох нь номтой их ойр байлгасан юм. Тэгээд номыг маш цэвэрхэн үзэж маш гоё ингэж номтой зүв хэрцдэг болгож. Тэгээ номыг манай аав бол номыг маш их тийм гоё арчилдаг юм. Одооны хүмүүс одоо тэхгүй болцсон. Номын гадна талаар юм гялгар уутан хавцийдэг. Тэгээ номоо эргүүлэхдээ шүүс мүсд чинь яахгүй маш цэвэрхэн гэж ингэж эргүүлдэг. Тэгээ манай аавын одоо олон жил болсон номнууд нэг шинэ юм шиг л байж байдаг. Тэгээд багаас нь намайг номтой тэгээд их ойр өсгсөн байна. Тэгээд дандаа урлагийн ном ингэ үзүүлдэг. Одоо багаас л би ч одоо хүүхдүүд шорондоор тоглоо явж байхад би чинь мэдээ орсон цагаас л Монгол зургийн бурхан зургийн альбомыг үзэл өссөн байна шүү дээ. Тэрийг үзээл буртуудыг мэдхгүй гэсэн багтаа айгаал дошгон одоо юм сахиус буртууд ч мангас ч юм болов гэж айдаг. Тэгсэн мөртлөө нэг урлагийн юугаараа гоё цагаан дээрх мэрх гэл дүлгөөхөн буртыг харахаараа ямар гоё юм бэ те. Яаж ингэж гоё зурдаг болд юм болоо гэл багтаа мөрөөдөл. Тэгэл тэрнээс гадна Европын сэргэн мандалтай үеийн одоо Европын гоё сууд Леонардо да Винчи, Микеланжело, Рембрандт гэх Сүрико бүр жоохноосоо бид тэр уран зургийн альбомыг үзээд өссөн юм байна. Тэгээд нөө надад сэтгэхүйд одоо тухайн тэр классик одоо Европын уран зургийн өнгө будаг. Тэгээ Монголын одоо тэр бурхан зургийн дүр хөрнгээл хоногшоод өөрийн мэдлэг хоногчл байсан юм байна л да. Тэгээд баг бахта аав ээж минь ингээд номтой нөхрөлөө хүмүүс зуучаад тэгээд цаашлаад явангууд нөө хүүхдийн пенер ордон гэж байсан. Тэрэн дээр Батбаяр гэдэг одоо миний анхны зургийн багш байгаа. Тэр хүн дээр ааваачаад шав оруулаад өгчхөр тэр багш маань бол үнэхээр одоо би одоо багш хүний одоо үлгэр жишээ болсон хүнийг бол би Батбаяр багшаар их төсөөлж бодд юм аа. Нэг ч ууралдгүй, нэг ч хараалуу хийлдэггүй, хизээ ширүүн бүр ингээд дуугач өндөрч хүнрүү ярьдгүү. Дандаа хүүхдэд юмыг ухааруулах, ойлгуулах ингээд ийм учиртай учраас ингэж байгаа юм, энэ ийм учиртай гэж дандаа ингэж ойлгуулах маягаар хэлжээс учраас би багш хүн гэж ямар байдаг юм аа гэдгийг би Батбаяр багшаас эхлээд үлгэрч авч ирсэн юм анх.